94 оны төгсөлтийнх нь мэндийн Энхболд байна. Манай гэрээнд сууж байна. Бид болоолаа байсан юм. Манай Бааскагаас болоод. Манайхан сууж байгаа. Одоо бодоод байсан, нэрээ түрүү манай зөвхөн байсан багшийг зовоож байсан бол уучлаарай гэсэн чинь багш. Үгүй ээ, харин ч надад нэг жаргалтай байсан гэхээр нэрээ бас бодоод байсан багш маань өдөө хүртэл багшаа хийлээ. Өөрөө ч хитээсэн, бид нар ч хитээсэн юм байна. Тэгээ үнэхээр бидний үед бол яг нэг юм дөрөвдүгээр ангийн жижигхэн жоохон хүүхдүүдийг нэг юм гоё залуухан тэр чинь багш гэхээс илүү эгч ороод ирэхэд дэлгэн дээр бол үнэхээр гайхалтай байсан л да. Бараг бусад ангиуд гайх болох байх та. Манай багшийг хар даа, танай багшийг хар даа гэж. Тэгээ их л бас л нэлээд чихийг халууц болсон хүүхэд шаг болгон тэгдэг байлгүй, халууц болсон, их сэтгэлийг зовоосон бол яг үнэхээр одоо бас уучлалт гуймаар байна. За тэгээд ад биднийг өдий зэрэгтэй болох би бодоод байдаг, энэ дэлхий дээр ээжийн ач гавьяа хамгийн их, тэгээд дараа нь ач гавьяатай хүн ордог юм бол багш байдаг юм болоо гэж боддог. Хүний хүүхдийн төлөө. Нээрээ намайг 10 дугаар төгсөөд орос хэлний дээд сургуульд ор гээд би төгсөөд юу болох юм, манай орос багш байсан. Тэгээд тийш орос хэлний дээд орох уу гэдэг. Төгсөө юу болох гэсэн багш болох нөө би чадахгүй, би багш хийж чадахгүй гэдэг. Аягүй бол нэг над чиг ажилласан юм ихээр нууранд алгадал гаргаад ингээ хэрэгт орно гэж зугтааж ирсэн. Тэгэхээр багш хүн гэдэг чинь тийм их жаргаад байдаг ч мэргэжил биш юм шиг. Хүний хүүхдийн өмнөөс бас зовоон, гунина, баярлна, хөөрнө, тийм олон өөрийнхөө бас хүүхдүүдийг яаж гэж дээрээс нь бас нэг төвдөөс энэ манай доктор шиг нөхдүүд гэсэн хэцүү үстэй тийм бол нэг маань би түрүү нэлээд их ингэж талцарсан зайлуул үсээ зулгаал болсоор жинхэнэ нөгөө чимхдэг өмтг чинь тэр үед чинь зулгаад байсан байхгүй нэг. За манай Баттар энэ ийм байгаагүй, багасаа их жижигхэн тийм ямар сандаа бидний тэр өгөр тавьчихад тийм жижиг хамгийн жижигхэн битэй шиг байсан. Тэгээ одоо ийм мундаг болсон. Бактерийн өдий зэрэгтэй бол манай ангийн хүүхдүүдийн энэ хүлэг сэтгэлтэй байгаа бие биенийгээ гэж байгаа энэ сайхан сэтгэлийг багшаасаа л авсан болов уу гэж бид нар боддог. Тэгээд дэлхий дээр одоо би хоёр хүнд үнэхээр их баярлалаа. Ачид нь хариулна гэж боддгийн нэг нь манай багш, нөгөө нь мэдээж манай ээж аав гэж боддог. Тийм учраас багш эрүүл мэндийг хүсье. Тэгээ өдий зэрэгтэй бид нарыг явуулсан за өдий зэрэгтэй ийм олон шавь нартай харахад бүгдээрээ нүүрэндээ аз жаргалтай ийм хүмүүстэй шавь нарыг бий болгосон гэх юм уу, төрүүлж өсгөсөн гэх хэцүү бий болгосон багшийнхаа өмнөөс баярлаж байна. Багшдаа хайртай шүү гэдгээ хэлье. Зөвхөн дурсамж мурсамж гэх юм дурсамжийн түрүү хэлсэн нөгөө хэлсэн болохоор бас дээрээс нь бид нар яг үнэндээ бидний ярьсан юмыг манай ангийнхан л ойлгож инээлдэг болохоор ярихаар хэцүү байна. Тийм учраас та бүхэн ч гэсэн бас багшийн шавь болж та багшийн сайхан сэтгэл сайн үйлсийг нь бас гэрчлэх гэрч болж сан та бүхэндээ бас баярлалаа гэж хэлэхээр ингээд бүгдэнд нь аз жаргал хүсье. Та нараас азтай мал нөгөө багш шиг. За өөр дараагийн.